айлган айлган мэнчилж дэвиг караоке нэвтрүүлэг нэгэн сайхан үзэсгэлэнтэй нэгэн сайхан онц сонирхолтой үзүүштэй өрсөлдөөн бүхий нэгэн шин дугаараа үзэгч та бүхэндээ өргөн барихад бэлэн болж байна. Танхим дүрэн нэгэн байгаа энэ сайхан үзэсгэлэн сайхан бүсгүүлчүүд хэмрэлэг сайхан залуучуудын халуун сайхан алга дэшил уухай хашгиралтыг үзэгч та бүхэндээ танилцуулъя. 1 2 3 Томон одныхоо төлөө хоёр гүн сэтгэлээр 24 цагийн туршид ээлж дараалалгүй нойр холгүй хонож халуун сайхан чин сэтгэлээр зориулж явдаг эрхэм хүндэт сувлэгч танаа. Олон улсын сувлэгчдийн байрын халуун сайхан мэндийг цэнхэр дэлгэц цайр дамжуулан алс холын үзлэн сайхан нутаг Сэлэн аймгийн төв Сүхбаатар хотоос Сэлэн аймгийнхны төлөөлөлсөн энэл сайхан үзлэн сайхан сувлэгч нарын хамтдаан олон улсын сувлэгчдийн байрын халуун сайхан мэндийг хамтдаан өргөн дэвшүүлье. Энэр нэг үлсгийн эдэд болсон энэл эрхэм хүмүүсгүйгээр энэ л орчлонгийн гэрэл гэгээгүйгээр бидэд сөүлхийн аргагүй дэмжиг учраас сүвлэгч танаа гүн хүндэтгэл талархлаан дахин өргөн дэвшүүлж эвэг харахын нэвтрүүлэг энхүү нэгэн шинэхэн дугаараа Сэлэн аймгаас бэлтгэн явуулж байна. Тийм ээ, Сэлэн аймаг алдар гавья дүүрэн алдартнуудын өлгийн нутаг дүүрэн намтар баян дүүрэн байгалийн үзлэн зөвцөлсөн дүүрэн энэ сайхан нутгаас нэвтрүүлэг 5 дахь жилдээ 5 дахь удаагаан дан эмнэлгийнхэн эмнэлгийн ажилтнууд ажилтан албан хаагчид сувлэгч нар оролцсон нэвтрүүлгээн бид 5 дахь жилдээ Сэлэн аймгаас үзэгч тав хүнтэй хүргэж байгаа дан таатай байна. Жил бүхэн бид бүхэнтэй хамтран ажилдаг Сэлэн аймгийн эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлгийн хамт олон нийт Сэлэн аймгийн нийт сумдын сувлэгч нар эмч нар танаа гүн хүндэтгэл талархлаан 5 дахь жилдээ дахин талархал дүүрэн дэвшүүлж байгааг хүлээн авнаа. Тэмээ Сэлэн аймгийн энэ сайхан алдар гавья дүүрэн амжилт бүтээл дүүрэн сүвлэгчдийн оролцож байгаа нэвтрүүлгийг нэнүү хэмээн одоо та бүгдийн өмнө Сэлэн аймгийн нэгдсэн эмнэлгийн дарга ноён одоо таны микрофоныхоо өмнө хүндэтгэлтэй өрн залын Сэлэн аймгийн нэгдсэн эмнэлгийн ерөнхий эмч хатагтай Эрдэнэ Чимэг таныг ч мөн таньшралдуулан хамтдаа өрн залж байна. За энэ оройн тухран цуглдсан Сэлэн аймгийн эрүүл мэндийн салбарын нийт сувлэгч эмнэлгийн тусгай мэрэгжлтэнгүү та бүхэн болоод та бидний гарын ажлыг амжуулж ба үлдсэн бүх эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа нийт эмч эмнэлгийн мэрэгжлтэн ажилтнуудаа энэ оройн халуун мэндийг хүргэж олон улсын сувлэгч нарын өдрийн мэндийг дэвшүүлье. Бид улам жил болгон зохион байгуулсаар өнөөг хүртэл 5 жил явсан байна. А тэгээд өнөөдрийн энэ үйл ажиллагаа ТВ караокийн үйл ажиллагаа нээснийг мэдгэлээ. Эмэл сайхан өрөөлөөр өнөөдрийн манай Сэлэн аймгийн эрүүл мэндийн байгууллагын эмч сувлэгч нар оролцож байгаа. Нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болж одоо 1-р шатны тэмцээний эхний оролцогчд Сэлэн аймгийн Мандал сумын нэгдсэн эмнэлгийн хараа хамтгийнхныг хамтдаа талархал дүүрэн алга дэвшлээр өрн залж байна. Хараа хамтгийн тав үзэсгэлэнтэй сайхан бүсгүй та бүхний мань морин саадсан байна. Хамтлагийн хаалгач Юрөө, хамтлагийн гоцол дуучин Наран Цэцэг, хамтлагийн гишүүн Бүрэмсүрэн, хамтлагийн гишүүн Наран Баяр, хамтлагийн гишүүн Амар Бүрэв. За ийм бүрэлдэхүүнтэйгээр өнөөдрийн олон улсын сүвлэгчдийн өдрийг тохиолдуулж зориул явуулж байгаа ТВ караоке нэвтрүүлгийн салхийг хагалж байгаа хараа хамтлагийнхаа одоо та бүхний өмнө 38 3 дугаартай дурсамж дугаар өнөөдрийн нэвтрүүлгийг эхэлж байна. Эрхэм хүндэт сүвлэгч нараа, эрхэм хүндэт үзэгч хүлээ. Талархал дүүрэн алга дэвшлээ хамтаа өргөн барья. Амжилт хүсье таа болно. Thank you.
газрын цагаан нуур бүсийн Happy Nurs хамтлагийнхныг өрн залж байна. Хамтлагийн ахлагч мөнгө цэцэг, хамтлагийн гоцол дуучин Сод Эрдэнэ, хамтлагийн гишүүн Болор Сайхан, хамтлагийн гишүүн Мөнгө Чирэл, хамтлагийн гишүүн Болормаа. Зя ээ бүрэлдэхүүнтэйгээр Happy Nurs хамтлагийнхан өнөөдөр олон улсын сувлэгчдийн баярын өдрийг нийт сувлэгч нартаа Монголынхаа ард түмэндээ өргөн өргөн төвшүүлгээр энд барилна саадсан байна. Одоо тэгвэл Happy Nurs хамтлагийнхан тавны өмнө 58243 дугаартай хөвгүүн дугаар өрсөлдөхөд бэлэн болсон байна. Хамтарсан арга билэг хамтлагийнхныг өрн залж байна. Арга билэг хамтлагийн ахлагч Болорч Мэг, хамтлагийн гоцол дуучин Намжилмаа, хамтлагийн гишүүн Ташлан, хамтлагийн гишүүн Оюумаа, хамтлагийн гишүүн Эрдэнэ Чимэг. Зя арга билэг хамтлагийнхан энэ арга билэг хамтлагийнхан 38115 дугаартай гамнаарай дугаар өрсөлдөхөд бэлэн болсон байна. Одоо тэгвэл дараагийн оролцогчд Сэлэнг аймгийн эрүүл мэндийн газрын хөтөл бүсийн Инкмент хамтлагийнхныг өрн залж байна. Инкмент хамтлагийн ахлагч Оюун Баяр, хамтлагийн гоцол дуучин Оюун Болор, хамтлагийн гишүүн Эрдэнэ Цэцэг, хамтлагийн гишүүн Туяа Жаргал, хамтлагийн гишүүн Эрдэнэ Чимэг. За энэ бүрэлдэхүүнтэйгээр Инкмент хамтлагийнхан та бүхэн өмнө олон улсын сувлэгчдийн баяр зөвлөлийн явуулж байгаа Дэвүү Карахан нэвтрүүлгийн оролцогчд болон өрсөлдөхөөр гарч ирсэн байна. Жил бүхэн Энэл нутагт Энэл олон сайхан бүсгүйчүүлийн Инкментийн дуу хадгийг экшгийн өрөөлийг үзэгч олноо өргөн барьсаар байгаад оролцож байгаа бүсгүй болгон дандаа танил юм шиг оролцож байгаа бүсгүй болгон дандаа энэ Дэвүү Карахан нэвтрүүлэх байнгын холбоотой дотны улсуучийг санагдж байна. Одоо за байж хинэн оюун баяр хинэн оюун болроо нөлөө
Оюун баяр нь. Оюун болдор. Оюун болдор аль нь юу вэ? Толгой. Ийм адилхан улсууд бас нэлээд олон жил давхар оролцож байгаа хөө, тийм ээ. За, манай үзэгч ч гэсэн мэдээж. Тэгээд энэ бас танхим дүүрэн харж байгаа бүсгүйч бол дандаа таньдгийн юм шиг урд нь уулзаж учирч ийсэн юм шиг гэхдээ яриад байхгүй. За, алуу манай бүсгүйч бол алга дэшил тайсан бэ. Энгийн хамтгийнхан одоо таны манай 38514 дугаартай дэлхийн ээж дугаар өрсөлдөхөд бэлэн болсон байна. Амжилтсэн бүсгүйч үлээ. Сүлэгчдийн баярын мэндийг ийхүү өөрсдийн ажил үйлс амжилт үтэл аялуу сайхан эгшиг дуу хураараа нийт үзэгч төмөн олон өргөн барьж байгаа Сэлэнг аймгийн эрүүл мэндийн салбарын нийт сүлэгч нар олон улсын сүлэгчдийн баярын мэндийг дахин өөдөөд нь өргөн дэвшүүлж одоо таалын өмнө эгшиг яруу дугаа өргөн барьж өрсөлдөөнд оролцох дараагийн оролцогчд Сэлэнг аймгийн эрүүл мэндийн газрын Энхийн элч хамтлагийнхныг өрн залээ. Энхийн элч хамтлагийнхан. Хамтлагийн ахлагч зул. Хамтлагийн гоцолдуучин Эрдэнэ сууд. Хамтлагийн гишүүн Болорман. Хамтлагийн гишүүн Оюун Солонгох. Хамтлагийн гишүүн Баянмөнх. Юуны өмнө танд хийгээ таны хамт олонд олон улсын сүлэгчдийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Баярла. Та бүхэндээ ч гэсэн олон улсын сүлэгчдийн баярын өдрийг хүргье. Олон улсын сүлэгчдийн баярын өдрийг хүгтээд мэдээж жил бүхэн бид та бүдэн ажлын амжилт хүтээлийг бид бүгдээрээ сайн мэддэг гэлээг ихтэй өнөө жилийн сүлэгчдийн баярын онцлог нь юу вэ? Та бүдэн амжилт хүтээл хэр өндөр арбин байна. За манай энэ жилийн олон улсын сүлэгчдийн өдөр маань олон улсын гэдгээр бас маш онцлог болж байна. Тэгээд дээрэс нь Тивизийн Тивикарахгүй тэмцээнд ингэж оролцож байгаа та маш үнэ сэтгэлтэй байна. Баярлалаа. Эрүүл мэндийн газрын энгийн хил хамтлагийнхан одоо таарны өмнө 38279 дугаартай гэгэн совин дугаар өнөөдрийн өрсөлдөнд оролцоход бэлэн болсон байна. My man.
Мандал үсэн энэрлийн элч хамтлагийн эхнийг өрн залж байна. Энэрлийн элч хамтлагийн хагалагч Мегмарма, хамтлагийн гоцол дуучин Наран Туя, хамтлагийн гишүүн Баян Жаргал, хамтлагийн гишүүн Болдмаа, хамтлагийн гишүүн Орник. За баярлаа. Одоо тэгвэл энэрлийн элч хамтлагийнхан та болны юм. 38 268 дугаартай. Уучлаарай зулаам. Амжилтсэн. Тухайн бүчө. Бүчө. Би чинь дуурсаа. Зүгээрэн до. Чамайга зүтэ. Хайчамда. Хараа тэгэнгээ. Хари чинь дуун гоёна. Хархан дуутай чинь дуусаа. Хари чинь дуудсэ. Хасаар нэтэ. Сэлэнг аймгийн эрүүл мэндийн газрын эрүүл мэндийн салбарын ерөө бүсийн 5 цагираг хамтлагийнхныг өрн залж байна. Хамтлагийн ахлагч Номын ханд, хамтлагийн гоцол дуучин Долгор маань, хамтлагийн гишүүн Өнөр Жаргал, хамтлагийн гишүүн Сүх Цэцэг, хамтлагийн гишүүн Эрдэн Туя. За 5 цагираг энэ ямар өчтэй нэр сонгож авчирсан бэ? Манай энэ сүлэгчийн баяр 5 бүсээс 5 сум нэгдэж иж нэг бүс болдог. Тийм учраас энийгээ бэлэгдлээд бид 5 цагираг гэж нэр өгсөн. 5 сайхан охин өрсөлдөхөр ирлээ. За баярлалаа, хүлээж авна уу? Өрсөлдөхөр хүрэлцэн ирсэн 5 сайхан бүсгүй. 59-20 дугаартай навчин дээрх шүүдэр дугаар өрсөлдөх болно. Амжилтсэн. Энэхүү нэвтрүүлгийн 1-р сатны тэмцээний 8-р оролцогчдод Сэлэн аймгийн нэгдсэн эмнэлгийн дууч бүсгүй чуул хамтлагийнхныг өрн залья. Дууч бүсгүй чуул хамтлагийн ахлагч Болор, хамтлагийн гоцол дуучин Эрдэн Туя, хамтлагийн гишүүн Анх Цэцэг, хамтлагийн гишүүн Дүүрэн Бэлэг, хамтлагийн гишүүн Аз Жаргал. Зэ
хамтлагийн ахлаа гэж. Хамтлаг хизээ байгуулагдсан байна. Өнөөдөр. А? Өнөөдөр. Өнөөдөр. Оо, зэр. Хамтлагийн үндсэн гишүүдийн сонгон шалгаруулалтыг хэн хийсэн бэ? Ахлагч уу? Үгүй. Хамтлаг ер нь ямар урсгал чиглэлээр уран бүтээлээ төвөрөхөөр анх зорилгоо тавьсан бэ? Дандаа шинэ үеийн залуучуудаа залуу уран бүтээл үүсгэж байна. За ингээд дөнгөж шинэхэн байгуулагдсан Сэлэнг аймгийн нэгдсэн эмнэлгийн дууч бүсгүйчүүд хамтлагийнхаа одоо та олны өмнө 37187 дугаартай Цинкэр дэлхийн дугаар ан ман ачтач өрсөлдөхөд бэлэн болжээ. Амжилтсэн бүгдээрээ алагдаж байна. Цинкэр дэлхийн би дуудах дуртай мэндэн үстэрэн дэлхийш та бүгдээ дуудаж байна. Найд чамайг дуула хамтан дуудмаар байна. Нарын хорвогийн гилэд би чамтай хамт дуудмаар байна. Сүлэгчдийн хаан баярын өдрөөр Цинхэр дэлхийн харилыг гэж цэвэр Монгол бүсгүйчүүд Цинхүү зээчд зүрхний угаас энхүү дуудгааж байна. Олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдрөөр та бидний амьдралд үргэлж өдөр болгон тарлдаг хэдий энгийн жирийн цагаан халаттай бүсгүй хүний зээчд зүрхний энгүй хүсэл мөрөөдөл их шиг дуухуур ориглон ориглон байдгийг бид бүхэн хамтдаа анхаарч байна. Дахин дахин та олон доны зөвлөгч нартан олон улсын зөвлөгчдийн баярын халуун сайхан мэндийг өдөөд нь өргөн өргөн дэвшүүлж танхим дүүрэн зөгдөрсөн та олны халуун сайхан талархалт алгадаж шилжүүлэх хамтаа даалан болгоё. Өнөөдрийн Сэлэнг аймгийн Скот рото зөвлөгч та бүхэнд мэдээлгий явуулж байгаа. Өнөөдрийн нэвтрүүлгийн шоу явуулж байгаа. Шүүгчдийн бүрэлдэхүүнийг харин танилцуулахад бэлэн болжээ. Нэвтрүүлгийн шүүгчээр Тэв караоке нэвтрүүлгийн баянгийн шүүгч, үндэсний дуужийн төм их чуулгын гоцол дуучин, Монгол улсын сэлэндэргүүн ажилтан дуучин Цэрэндэржийн Даш Цэрэн хөрөлцөн иржээ. Мөн нэвтрүүлгийн шүүгчээр Тэв караоке нэвтрүүлгийн баянгийн шүүгч, Бүгд Зэргийн дуужийн Эрдвийн чуулгын гоцол дуучин, мэрэгжлийн дуулаачдын дундах Улсын уралдааны тэргүүн байр Гран-при шагналт Монгол улсын сэлэндэргүүн ажилтан дуучин Бэбсруу Игч маань хүрэлцэн иржээ.
Энэ бүрэлдэхүүнээр өнөөдрийн олон улсын сүлэгчдийн мэрийн өдөр зориулж явуулж байгаа телевизийн караоке нэвтрүүлгийг шүү болж байна. Ингээд эхний 1-р шатанд оролцсон 8 багийн тухайд манай шүүгчдийн санал сэтгэл ямар байгааг бүгдээрээ хамтдаа болгоё. А мэдээж уралдаан тэмцээн учраас тэгээд шүүгч нар шүүж явуулж байгаа учраас бүх багуудад одоо өөрсдийнхээ үнэлгээг өгсөн байгаа. Тэгээд оролцож байгаа багуудадаа дуучтаа шүүгчдийн өмнөөс 2-3 зүйлийг сануулж хэлье. Чанга бити дуулах гэж оролдоорой. Аль болохоор ялангуяа ийм олуулаан дан бүсгүүчүүд хамтдаа дуулж байгаа үед аль болохоор нёгийгээ сонсч ийм зөөлхөн сайхан дуугаан ойлгож мэдэрч дуулаарай гэж та бүхэндээ захиа. Тэгэд хамтлаг гэдэг үг маа нөгөө хамтаараа лаг байна гэсэн үг юм гисэн. Тэгэхээр нэгэн цойлох биш яг тавуулаа нэгнийхэн хоолойг сонсч мэдэрч дуулаарай гэж та бүхнээсээ хүсье. Тэмээ одоогийн сүлжээний мэдээ үүтрэх тохиолд болон Сэлэн аймгийн Спотрот болон Сэлэн аймгийн эрүүл мэндийн салбарын нийт сүлжээгч нар оролцож байгаа. Тэвээр караоке нэвтрүүлгийн 2-р шатны боёо хамтлагийн гоцол дуучдын шатны тэмцээнийг эхлүүлэхээр Сэлэн аймгийн нэгдсэн эмнэлгийн дууч бүсгүйчүүд хамтлагийн гоцол дуучин Эрдэнэ Туя таныг уран залья. Эрдэнэ Туя дуучин одоо та бүхний манай 38867 дугаартай сэрүүн цэцэгс дуугараа өрсөлдөх болно. Алуу бүгд нэ манай бүсгүйчүүд амжилт. Хоцолдуучин Сэлэнг аймгийн эрүүл мэндийн салбар Мандал сумын нэгдсэн эмнэлгийн хараа хамтлагийн гоцолдуучин Наран Цэцэг. Наран Цэцэг дуу чадаа та бүхний мань 38162 дугаартай Аавл Эжи 2000 дугаар өрсөлдөх болно. Амжилт хүсье. Oh,
харин Сэлэнгэ аймгийн эрүүл мэндийн салбарын цагаан нуур бүсийн Happy Nurses хамтлагийн гоцол дуучин Сод Эрдэнэ. Сод Эрдэнэ дуучин одоо таа болны өмнө 59100 дугаартай Хуарангийн шин дугаар олон улсын сөүлэгчдийн баярын мэндийг бүсгүй зүйлдэн өргөн барихад бэлэн болжээ. Амжилтсэ. Дуучин дөрөвд хоцол дуучин Сэлэн аймгийн эрүүл мэндийн салбарын хувийн эмнэлэг өрхийн эмнэлэг эмийн сангуудын хамтарсан арга билэг хамтлагийн гоцол дуучин Намжилма таныг өрн залий. Энд чи юун цэргийн сүвлэгч гараад ирсэн бэ? Амрын ирээ. Баярлаа. Амрын ирээ баярлаа гэж энэ. Би ч бас баярлаа. Цэрэг хувц сайхан зогсон байна. Баярлаа. За энэ хувцыг ямар учраас сонгож авчирсан бэ? Өмссөн байх уу? А нөхрөө хүлээж байгаа цэргийн хүн гэж сонгож авсан. За баярлаа. Намжилман дуучи одоо 38696 дугаартай хаврын шүнийн бодол хэмээх энэ сайхан тэнгэрлэг дуудлуулахаар энэ сайхан мэсгүй тайзна өвчмөрөн хувцсаар гарч ирсэн байна. Талархал юугаа амжилтын дэдийг бас үсэн ярай. Амжилтсэ. Эргэмдүүлэгчтэй одоолсын сүлэгчний мэрийн өдр зөвлөлийн болж байгаа Сэлэнгэ аймгийн Скватер хотод Сэлэнгэ аймгийн эрүүл мэндийн салбарын нийт сүлэгч нар эмнэлгийн дунд мэрэгжлийн ажилтан албан хаагчид оролцож байгаа. Энэ гүд эвэ карокын нэвтрүүлгийн гоцол дуучдын шатны тэмцээний 5 дахь оролцогч Сэлэнгэ аймгийн эрүүл мэндийн салбарын хөтөл бүсийн инкмент хамтлагийн гоцол дуучин Оюун Болор. За баяр хүргэе. Оюун Болор дуучин одоо та бүхний өмнө 38279 дугаартай гэгэн 50 дугаар өрсөлдөх болно. Хөгжөөнд дэмжигчэд амжилтсэ.
баярлалаа. Төгөл гоцол төвчдийн шатны тэмцээний дараагийн 6 дахь оролцоог Сэлэнг аймгийн эрүүл мэндийн газрын энхийн элч хамтлагийн гоцол төвчин Эрдэн сууд таныг өрн залья. Олон удаагийн нэвтрүүлгээр олон удаа таарлцсан да. Энэ хүний оролцсон хамтлаг лавтагийн миний мэдгээр 4 удаа төрүүлж ирсэн санагдж байна. 4 ерхийн бичиг байна уу байхгүй нь? 4 ерхийн бичиг хадгалаас та байгаа. Зя. Одоо дараагийн зорилго юу вэ? 5 дахь нь үгүй юу арай? Магадгүй. Зя баярлаа. Эрдэн сувдууч нь одоо 37147 дугаартай наран мандах нутаг дугаар өрсөлдөх болно. Амжилт хүсье. Сэлэнг аймгийн эрүүл мэндийн салбарын мандал үсгийн энэрлийн элч хамтлагийн гоцол дуучин Наран Туяа. Наран Туяа дуучин одоо таарны өмнө 58632 дугаартай Монгол улсын гавья жүжигчин бүрнээ хэрийн дууснаар та бидний сайн мэдих хайрын хорвоо дугаар өрсөлдөх болно. Амжилт хүсье. Өчмөр намрын өглөө аймгийн эрүүл мэндийн салбарын Евробусын 5 цагирагийн хамтлагийн гоцол дуучин 7 маа. 7 маа дуучин одоо таарны өмнө 51707 дугаартай Харц гэдэг дугаар өрсөлдөхөөр сонгож авчирсан байна. Амжилт хүсье. Ариун хур ороог их гисэн ахиад үйдэл бэх ёо. Эмтэн над гүлэр их гисэн Одоо хамгийн сэтгэл тогтлуулсан мөч эдгээр 8 багаас дараагийн 3 дугаар шатны тэмцээнд тунгаг үлдсэн багуудыг нэрлэнэ үү? Шүгчдийн бүрэлдэхүүн. Ингээд одоо багууд болон гоцол дуучдын нийтбэр дүнгээр үлдсэн багуудаа танилцуулъя. Хараа. Энх мэнд. Энхийн элч. Энэрлийн элч. 5 цагараг Тоос бүсгүүчүүд гисэн багууд үлээ. Багуудаа амжилтлуусья. Энэ шатны тэмцээний журам
Энэхүү суглаан дээр хамтгийн ахлагч нарын гарах гарааны дугаар, дуулагдах дууны дугаарын хамтдаан байгаа. Нэг номерыг сугласан ахлагч шууд дуулна. Үлдсэн таван хамтгийн ахлагч тэр хаалганы цаан зогсож байгаад өөрсдийнхөө дарааллын дагуу гарч ирж дуулна. Энэ шатны тэмцээний төгсгөлд төгсгөлийн шийдвэрлэх шатны тэмцээнд өрсөлдөх 3 багийн нэрс тодорхой болно. Дүнг 3 шатны тэмцээний нийлбэр дүнгээр гаргана. Тэгэхээр та бүгдийн багтаа авчирх оноо хариуцлах тооноо байх учиртай. 6 ахлагч нартай хамтдаа амжилтсэ. Анхаар суглаа. За, нэг номерыг сугласан эрүүл мэндийн газрын кийл хамтгийн ахлагч зул. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар нэр байхгүй, зөвхөн дугаар нь байгаа. 59-97. Дуулагдах дууны нэр Ижи Энтэ Эгч Амжилтсэ. Хамтгийн ахлагч Оюун Баяр. Оюун Баяр. Тэгээ. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 58-598. Монгол улсын гавья жүжигчин тэр үеийн хөгжим Дэлгэр Мөрөн амжилтсэ. Номер 5 цагираг хамтлагийн ахлагч Намын ханд 58-214. Дуулагдах дууны нэр Хүлээлт амжилтсэ. Тэмцээнд дуулагдах дууны дугаар 58-364. Дуулагдах дууны нэр Авгийн Цагаан Уул амжилтсэ. Oh,
Яса юу болсон бэ? А? Митгүй харин би бас мэдсэнгүй шүү дээ. Юу болов? Авгын цагаан бол чи ийм сайн хайртай дуу байсан юм би. Би. Нэг бол шинээр дуу зохиоч уу? Сүлэгчдийн баярын өдрөөр од дарга эрдэн чимэг дарга. Ийм нэг гоё дуу шинээр мэдлэж ах юм. Сайн хайр зохиосонд баярлаа. Энэрлийн хил чамдлагын аглагч Мегмарма. Төгсгөх хөө, айхгүй хөө. 38 964 дуулагдах дууны нэр Дэг байгаа биз? Амжилтсэй. Шинэ нашаа ирж яваа димидэж бай. Чи сэтгэлээсээ ярч яваа дийтэж бай. Энэгүй дунд ганцаараа чи минь алхаж яваа. Амгийн дуу айдахын үгүй яваа. Би мэдэрч байна. Мэби өмнөө тарбацаад байгаа. Тэдгүүдээ бас дагвайгаа би. Хара хамтгийн аглагч Юро. Аглагч нарын тэмцээний сүүлийг мушгиж байна. Сүүлийн тэмээний ачаа хүнд гэдэгтэй. 58 583 дуулагдах дууны нэр Ойхон тогс мэн. Ирсэн намай хат нат эдээ фасн дуршу эдээ ойхон тогс мэн. Хинний жохин тайр дуртай шүү. Эйгөө бид өнөөдөр хамтдаа нэгэн сайхан аза жаргалтай ая ихшиг дүүрэн цаг хугацааг цаг мөчийг сэтгэл зүрхний тэр нэгэн онцгой өвөрмөц аза жаргалыг таашаалыг мэдрэнгэн мэдрэнгэн өнгөрүүлж байна. Олон улсын сүлэгчдийн баярын өдрийг тохиолдуулж явуулж байгаа Тэвэ Карако нэвтрүүлгийн 3 шатны онооны нийлбэрээр төгсгөлийн шатанд тунан улсын багуудыг нэрлэнү гэж шүгчтэйс хүсэж байна. Энэ бол зөвхөн манай хөгжөөнд дэмжигчд оролцогчд бүгдээрээ мэдж байгаа ганцхан шатны онооны дүн нөлөөлөхгүйгээр 3 шатны онооны нийлбэр дүн гарах учиртай. Шүгчд. За бүх манай хөтлөгч нэвтрүүлгийн маань ерөнхий бүрдэсэр Балтан гэрэл олон дахин хэлж байгаа бүх тэмцээний нийлбэрээр дараагийн шат руугаа орох хэвээр. Ингээд үлдсэн багуудыг та бүхэндээ дуулгая. 3 багийг үлдээлээ. Хараа. Инх Минд. Энэрлийн элч. Төгсгөлийн шийдвэрлэх шатны тэмцээнд ялагчийн төлөө өрсөлдж байгаа. Мандал үсийн энэрлийн элч хамтлагийн хамтгаараа дуулагдах дууны дугаар 51 439 дуулагдах дууны нэр Сүүлчийн найраглал. Хамтлагийн энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 51 681 дуулагдах дууны нэр Хаврын хайр.
тэмцээнд дуулагдах дууны дугаар 58 674 дуулагдах дууны нэр зүүдний дагин амжилтсэ Тайзна ядагчийн төлөө өрсөлдсөн гурван хамтгийн гурвын бүрэн бүрэлдэхүүнээр өрн залж байна. Сэлэнгчүүд тэр тусмаа эрүүл мэндийн газар эрхэм суулгач нарын төлөөлөн оролцох нэгэн багийг багт одоо эрхэм бичгийн гардуулъя. Уург улаан нарны дөр уйхан зам төвийн арга дүмүү болж дуйлан мороогийн уудам зайд алдраан дэрхэлж авьяасан дуурсаж байгаа хүнд инх мэндийн цэгэр одон их шиг аялгаур өргөн барьж явахын өлзий билэг төр үлийг өөдөөдөн дэвшүүлж Шилдгүүдэн зохиогт супер шоунд өргөнжлөн өрж байна. ТВ Караке нэвтрүүлгийн хамт олон дуун өргөө төрийн бус байгууллага. Тэгэх хөдөлгөөх юм анаха. Хаш ёо. Наран булга. Хаш ёо. Наран булга. Аа. Наран булга. Наран булга. Наран булга гинэ. Мас насны дурсамж. Наран булга. Таны хүүхэд гэрээсээ гараад сургууль руугаа ороход өдрийн цайгаа уухад хичээлээ тарахад ямар нэгэн аюу үдэртхэд таг үргэлж хажууд нь байгуулна. Танай гэр бүлийн амар амгалан байдалд бид тусланаа. Safe Kids Mongolia. Цаг хугацаа орон зайны сүлж хамаарах таны хүүхдийн өмнө хамгаалагч таг. Та түнд итгэж болно. Та бол зоригтой хүн. Та өдөр бүр хичээнгүй ажилдаг. Та бие даасан, бүтээгч, шинийг санаачлагч, хөдөлмөрч. Хэнийгэн таны ажлыг хийж болголог байсан. Гэхдээ нэчлэг жижиг дунд үйлдвэрлэгч таал хийдэг. Та бол Монгол улсын эдийн засгийн тулах баг. Хэрв хэнийгэн хөнгөлөлт, дэмжлэг авах хэрэгтэй бол тэр хүн нь та. Бид жижиг дунд үйлдвэрлэл, бизнесийг дэмжиж, тууштай хамтран ажиллана. Capital Bank. Насан багийн найз нөхдийн нандин дурсамжийг наран булгаас. Нандин дурсамж наран булгаас. Таны хүүхэд гэрээсээ гараад сургууль руугаа ороход өдрийн цайгаа уухад хичээлээ тарахад ямар нэгэн аюу үдэртхэд таг үргэлж хажууд нь байгуулна. Танай гэр бүлийн амар амгалан байдалд бид тусланаа. Safe Kids Mongolia. Цаг хугацаа орон зайны сүлж хамаарах таны хүүхдийн өмнө хамгаалагч таг. Та түнд итгэж болно.
Та бол зоригтой хүн. Та өдөр бүр хичээнгүй ажилдаг. Та бие даасан, үтээгч, шинийг санаачлагч, хөдөлмөрч. Хэнийг нь дэмжлэг хийж болохгүй байсан. Гэхдээ нэгжлэг жижиг дунд өндөрлөгч таал хийдэг. Та бол Монгол улсын эдийн засгийн толгой багна. Хэрв хэнийг нь хөнгөлөлт, дэмжлэг авах хэрэгтэй бол тэр хүн нь та. Бид жижиг дунд өндөрлөл бизнесийг дэмжиж тууштай хамтран ажиллана. Capital Bank. Энэрлийн элч. Тэмэ эргэмүүлэгч та бүхэнд эцэгсэн одоогийн сүлдэгчдийн баярын хатан сайхан мэндий. Сэлэн аймгийн Сүхбаатар хотод Сэлэн аймгийн эрүүл мэндийн салбарын нийт сүлдэгч нар эмнэлгийн дунд бэрхшлүүд оролцсон энэ хүн нэвтрүүлгээрэн халуун сайхан баярын мэндийг өдөөд нь оргин дэвшүүлж нэвтрүүлгийн энхэн зуртаан дүрдэн жаргааж байна. Манай нэвтрүүлгийн дараа дараагийн дугаараар дахин дахин уулзтаа дөрөв үйтэ та бүхэнд цуг хамтдаа байсан хөдлөгч алдаг гэрэл баярлалаа.